Сан үзэгчтэй, үзэгчтэй бүхэн дээрээ амар амгалан галтахыя. За, 7 оног бүрийн мигмар гаргийн энэ цаг мөчид шууд хүрдэг. За, асуулт сууй нэвтрүүлгийн маань шин дугаа хүрэхэд бэлэн болоод байна. За, энэ удаагийн нэвтрүүлгийн зочноор Орхон аймгийн хотын захирчин албаны дарга Түмэн Жаргал оролцож байна. Танд бидний ойрлогыг хүлээн авч нэвтрүүлэгт нь оролцож аваад баярлалаа. За, За баярлалаа. Тэгэхээр мэдээж асуулт сууй нэвтрүүлэг бол цагийн нөхцөл байдлаа ойлтуулад за аймгийн орон нутгийн одоо хилтэс албатын дарга удирдлагыг урьж оролцуулдаг байгаа. За энэ удаад бид бас одоо цагийнхаа нөхцөл байдлыг харж байгаа. За хотын захирчин албаас урьсан байгаа. Тэгэхээр нэвтрүүлгийн маань зарчим бол иргэдээс олон одоо нэвтрүүлгийн редакцаас бэлтгэсэн асуултуудыг танд хүргэснээр та хариулах юм. За яг одоо энэ бичтийн телевизийн телевизээр болоод одоо пэйжэр шууд дамжуулж байгаа учраас үзэгчд маань комментээр асуулт ирэх боломжтой. За мөн одоо дэлгэсэн дугаар гарч байгаа утсаар бас холбогдож асуултуудаа ирүүлэх юм боломжтой байгаа. За ингээд нэвтрүүлгийнхаа эхний асуултанд оръё. За тэгэхээр өнөөдөр бол өнгөрсөн шөнө одоо хүчтэй салхи шуурсны улмаас бас нэлээдгүй хохирол учирсан талаар мэдээллийг бид бас өгсөн байгаа. Тэгэхээр яг энэ одоо газарт бол Эрдэнэ болгоны цахилгаан дамжуулах сүлжээний одоо агарын шугам одоо гэмтэл гарсан гэсэн байгаа тийм. Тэгэхээр энэ мэдээж зөвшөөрөлгүй одоо газарт айл гэрийн хэрэгцээний одоо газар олгосонтой холбоотой бас ийм цахилгааны эрчим хүчний гэмтэл гарсан гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талаарх мэдээллийг эхлээд өгөхгүй юу? Ер нь хохирлын хэмжээг бас гаргасан байгаа юм. За өнгөрсөн шөнө хүчтэй салхи шуурсан. За ус цагуур орчин шинжилгээний газраас бол өндөртөө бол 19 м/сек гэсэн мэдээлэл өгч байгаа. За өглөө манай ажлын хэсэгт орж Баян өндөрсөн Монцгой хөдлийн газар мэргэжлийн хяналтын газар та хамтраа одоо энэ хохирол учирсан газруудад явлаа. За хамгийн том хохирлын үед бол Эрдэнэ тулгын цахилгаан төвөөс сүлжээ компани өмчлөлт байдаг. Одоо Эрдэнэ огийн нутаг дэвсгэр дээрх 6,000 вольтын хүчтлийн шон, дөрвөн шон унсан. За энэ дөрвөн шон өөрө байрлал нь хаамаа гэхээр айлын хашаанд байгаа шонгууд. За ингэхээр бол эргүүлээд бол тэр эрчим хүчнийхээ хуулиар болон бусад хууль, газрынхаа хууль, бусад хууль тогтоомжоор бол айлын хашаа дотор нь хүчтлийн шон байхгүй л да. Байх ёстой. Гэтэл тэнд бол газар олголт хийгдсэн байна. За энэ шун бол өөрөө бол бас тийм хуучилсан шун биш. Шин шугам байна. Шин шугам гэсэн мэдээлэл өгж байгаа. Тэгээ энэ шугамыг ямар ч часаа одоо бид нэр одоо хохирхтой энэ хохирлыг одоо бас нэг шаарьцуулах тооцох хэрэгтэй. Буруутаа итгээд энэ олно. За 2013 онд бол газар олголт нөгөгдсөн байна лээ. Эхний мэдээллийг бид нар авч байна. Нарийн мэдээллүүдийг одоо хашаа татварчна. Тэгээд ер нь энтэй холбоотой ер нь болоо бас тийм мэдээлэлтэй альбан бус одоо баталгаажуугийн мэдээлэл бас байж байгаа. За 2-3 айлаар нь авж байгаа зардаг үрдэг. За тэр бол хүний хувь хүнээс хөдөлж авсан гэж одоо өмчлөгч эцэд нь бол ярьж байгаа. За энэ яагаад үүсчихсэн гэхээр тэнд байгаа айлуудын дээвэр одоо барилга байшингийн дээвэр хийсээ шонгийн модны утсан дээр тогсны улмаас шонгууд унс. За тэгээ Эрдэнэ тулгын цахилгаан төвөөс сүлжээ компани маань одоо нөхцөл байдлыг бол одоо бас шилж шонгоос шилжүүлээд 7 шон босгож байна. За одоо ингээд ерөөхдөө бол ажил нь дуус шивэн байдалтай орно. За үүнтэй холбоотой бас хэдэн цэсрэлгүүдийн дээврийн асуудлууд за мөн одоо мөнсэй аж ахуйд байдаг 49-р байрны дээвэр гэмтсэн. За энэ байрыг одоо улсын гов сүлжээж аваагүй байдаг. За энэ бол одоо нэг хувь итгээд одоо Хордон аймгийн иргэдэд оролцуулж ирсэн Чолуун бат гэж хүн одоо уулын бичих Эрдэнэ төвлөрд зарсан гэсэн юм юу байгаа. За тэгээ энэ айлуудын одоо бас иргэд нь бол их хөндлөлттэй байна. Тэгээ энийг бид нар холбогдох байгууллагууд Эрдэнэ төвлөрд нь бол хөцлөөдийн дүнгэлтийн гаргаад өргүүлнэ. Дээвэр нь бол хийсэд онцсон байсан шүү дээ. Тийм хийсэд онцсон байгаа. Тэгэхээр энэ газартай холбоотойгоор одоо яг газар олгосон этгээдүүдийг олж илрүүлсний дараагаар одоо яг нийт хохирлыг эднээс одоо нэхэмжлэх юм уу эсвэл орон нутаг гаргах юм уу дээр нь яах вэ? Ер нь бол хохирол учруулхад нөлөөсөн буруутай этгээд төлөх ёстой шүү дээ. Бүх юм дээр одоо төр одоо өмнөөс нь төлж ийм гэж юм байхгүй шүү дээ. За ойлголоо. Тэгэхээр яг өнөөдрийн хэмжээнд нийт хохирлыг гаргасан байгаа юм. Арай гаргаагүй. Арай гаргаагүй. 30 гаруй айлын хашаа нурсан байна. За 2-3 цэцэрлэгийн дээврийн асуудлууд явсан. За бас манай цэцэрлэг эрхлэгч нар одоо хүмүүс маань бол өөрсдөө хүчилцээгээр онцгой байдлынхаа хүмүүстэй хамтраад бол зас янзлахын зас янзлцсан байна. Айлууд бол хашаа хороогоо одоо босгоод янзлж байна.
За өнөөдөр бас Орхон аймагт цагуур орчны шинжилгээний газрын дарга, Монцхой айлын ерөнхий газрын бас төлөөллөд одоо манай аймгийн үерийн далан сувгийн нөхцөлөлд бас танилцчихсан мэдээж шар ус одоо үер ус хайлсантай холбоотойгоор тийм ээ нэгдэг бас хүндрэл учирсан. Онцгой айлын алба болоод хотын захирчаал Баян дүр сумынхан бас өдөр шимгүй ажилласан байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ хүү энэ онд бол үерийн даланд нийтдээ 600 гаруй сая төгрөгийг бол зарцуулна гэдэг ингээд төсөвлөлдсөн. Тэгэхээр одоо өнгөрсөн хугацаанд усан давтаад байсан одоо нэг шаардлагатай багуудтай яг энэ ажил одоо хийхдээ чадсан уу? За ер нь бол энийг ярих юм уу бас 17 онд хийсэн ажлаа ярих болохгүй. Бас энэ хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр бол одоо бэлтгэл ажил хангаагүй учраас одоо ингээд нэг айхтар үер усан давтцсан юм шиг ингэж ярьж байгаа. Зарим ч хариуцлагатай албан тушаал хашижсэн, хашиж байгаа хүмүүс ч ингэж ярьж байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө нэг улс төржүүлээд байгаа асуудал биш ээ. Эрдэнтэй иргэдийн хин хинд нь л хамааралтай ажил юм байна. Тэгэхээр ам болон хамтраад ажиллах хэрэгтэй байх л тоо. За 17 онд бол бид өхөн мэдж 17 онд манай зарчгийн алба Баян өндөр сум хотгочлох газар, онцгой айлын газар дээр нь халамж үйлчилгээний хэлтэс хамтраад үерийн далан сувгийг бол одоо цэвэрлэх арга хэмжээг бол хавар намт нь хоёуланд нь хийсэн. За үүний дагуу бол бид нар чинь бас 7 км үерийн сувг шинээр татсан байж байгаа. За мөн 5 км сувгийг бол одоо цэвэрлсэн гэдэг. Ингээд өнгөрсөн онд бол бид нар 3 сарын 24-өөс 4 сарын 13-ны хооронд бол энэ ажлуудыг хийсэн. За дээр нь одоо бид нар 6 сард нэг үер усны асуудал болсон. 8 сарын 14-нд бас нэг болсон. Энэ болгоноор одоо бүгдийн цэвэрж, бүгдийн бас сэргийхэн сэргээж ингэж явдаг. За урд нь бол хавртаа хийгээд нэг намртаа бол хийдэг байсан юм байл. За ер нь намрт хийж яхих зөв гэсэн юм шийдэл төрөөд өнгөсөн намр одоо зуны бороо усны лаг шавар энэ цэвэрлэх хог юугийн цэвэрлэх гэнгээ намр бол бид нар бас бэлтгэл ажлыг хангасан. За үүний дагуу бас өнгөсөн онд бол ер нь бид нар хөрөнгө мөнгө одоо хомсч гисэн өнгөрсөн 17 онд бид нар шанд даваат говьлоогуудад үерийн 70 км орчим үерийн 70 сувг бетон сувгчлал хийж гисэн. За энэ маань бол одоо ер нь энэ 17 оны бэлтгэл ажил харин 18 онд үнэхээр хэрэг боллоо гэж үзэж байгаа. Мэргэжлийн байгууллагууд нь ч бид ч. Ягаад гэвэл урд онуудад урд 2017 онд за би дөнгөж шинэ ажил авал яг энэ үеэр устда тулсан шүү дээ. Энэ урд 17 онд бол ихэнх багууд хамрагддаг байсан. Сая яв 18 онд яргууд одоо сая бол энэ 3 сарын 15-наас эхэллээ шүү дээ. Яргуут баг болон Уртын гол баг дээр л ийм асуудал үүссэн. Бусад багууд дээр асуудал бол харьцангуй гайгүй өнгөрсөн. Энэ жилийн хувьд бол бид нар бас үерийн 70 сувг төлөвлөсөн байгаа. За энэ бол одоо Наран баг, Шанд баг, Аршаант баг. За дээр нь манай энэ Бүрэн бүст, Согоот багууд хамрагдчихсан. За Бүрэн бүст, Согоот баг одоо 5 дугаар нөхөний хайнаас Баян булгаас бууж ирж байгаа, Баян өндрөөс бууж ирж байгаа үерийн болон одоо борооны ус маань 4 дугаар мэх төчөлд тундаг тийм ээ. Энэ асуудлыг шийдэх гэж. Ингээд нэг бид нар бас тэрбум гарын төгрөг. За Аршаант одоо тэр Шанд Наран дээр бол 1.5 км. За Согоот Бүрэн бүст дээр 1.4 км ингээд нэг багцаа 3 км орчим юм үерийн сувгчл инженерийн хийцтэй юм сувгчлын юм төлөвлөсөн орон нутгийн төсөв өнгөр шүү дээ. Ингээд явж байгаа. За сая шадар сайд бид нар бол аймагт ажилласан шүү дээ. Тэн дээр бол үерийн 70 сувг энэ цагдаагийн арчим хүчтэй холбоотой би бүр илтгэл тавьсан. Одоо энийг бол одоо энэ улсын хэмжээнд шийдэхгүй бол үнэхээр бидний 22-3 мянган тэрбум төгрөг бол орон нутгийн төсөв дээр нэг жилдээ шийдчих асуудал биш байхгүй. Ер нь урд жилүүд бол би бас иргэдийн хөрөлд сууж байсан. 40 50 тэрбум орон нутгийн төсөв өрнөлт хийдэг байсан. Одоо бол бид нар нэг 8-12 тэрбум төгрөг л зарцуулж байна. Тэр үед бол харин хийж яхал ёстой байсан байгаа. Тэр үед энэ хөө үерийн 70 сувг одоо хийгдчихсэн ажил байгаа юм. Хаас төлөвлөж байсан. За тэгэхээр дараагийн асуулт мэдээж одоо өнгөрсөн өвлийн тухайд бол инженерийн шугамшуулжээнд ялангуяа нэлээдгүй асуудал гарсан тийм ээ. Маш их хэмжээний дуудлага ирж орон нутгийн аваарын зардал болоод босад зардлаас ч ихсэн их хэмжээний мөнгө зарцуулсан байгаа. Яг үүнтэй холбоотойгоор бас мэдээлэл өгөөч. Яг нийт өнгөрсөн одоо өвлийн тухайд хичнээн төгрөгийг зарцуулав. Зөвхөн энэ шугамшуулжээний гэмтэл засварын ажил. За энэ манай хотын инженерийн шугамшуулжаанд бол бас л чадлын хайраа гэл бид хөрөнгө мөнгө тусгаад явж өнгөрсөн 17 онд бол инженерийн шугамшуулжаан дээр нийт бол одоо 2.8 тэрбум төгрөг төсөв 2017 он. Тий, 17 онд хийсэн байна.
За энэ дээрс 2017 онд яг аварын завдаар юу одоо энэ гинт гарсан гинтлүүд дээр бол нийт 76 сая төгрөгөөр 19 ажилд одоо ингээд инженерийн шугамжлалч нарын ажилд зарцуулсан байна. Ямар ажлууд хийгдчихвэ гэхээр дулааны шугам 370 м, цэвэр усны шугам 260 м, бохир усны шугам 102 м зөвхөн аварын завдлаас одоо гинт гарсан гинтлүүдийг зас. Та бүхэн сайн мэдчихв COVID-ийн гудамжны цэвэр усны шугамас хэсүүлээ тийм ээ. Ингээд бол засаж янзлж байгаа. Тэгэхээр мэдээж зарим нэг одоо шугам шүлжээний одоо гэмтэл эдгэрн нас зарим нэг айл өрхүүдийн одоо бүхэл ажиллагаа өргөтгөлөөс бас болсон гэдэг асуудлууд байсан шүү дээ. Ер нь одоо өргөтгөлүүдийг бас зөвшөөрөлгүй өргөтгөлүүдийг буулгах ажлыг хийж байгаа гэдэг байгаа. Манайд ч гэсэн саяас нэг график юу ирүүлсэн байгаа тийм. Тэгэхээр яг нийтдээ зөвшөөрөлгүй байрсан орон сууцны юм өргөтгөл яг хэд вэ? Хэдэн одоо гэмтэл очрох ус юм эрсдэлтэй байна? Одоо яг энэ чиглэлд ямар ажлыг хийж байгаа талаар та мэдүүлв үү? За, ер нь өнгөрсөн жил та бүхэн сайн мэдчих. Бид нар шуурхай болгон дээр л одоо манай зэрэгчээл Эрдэнэ тус гэж юмсэлт. Эрэгдэж тал 35-31 гэх гомдол ирсэн дулаан талбат өөлийөлт. Энэ юутай холбоотой гэхээр энэ өргөтгөлтэй холбоотой. Ер нь хэхийн. Ягаад гэвэл инженерийн яг тэр орон сууцныхаа зориултаа зохицуулаад тэрэнд нь одоо төлөвтийн нэг зураг төсөв нь хийгээд ингээ хийцэн байгууламжид дур мэдээ өргөтгөөд одоо юу гэдэг том ороогоо сунгаад ч юм уу болох юу галтгоогоо сунгаад парын тавьчихдаг буруу зүрх холбочдог энтэй холбоотой болоод дулааны одоо доголдол гарч байгаа хэвгүй энийг бол манай Эрдэнэ тус компани ерөнхий инженер бол нэлээд тайлбарлаж хэлжсэн л да за ер нь энэ өргөтгөл гэсэн өргөтгөлийн ажил бол одоо засаг даргын захирамж гарсан тэгээд ажлын хэсгийн бол би ахалсан тэгээд сая өнгөрсөн 7 хоног засаг даргын зөвлөлийн хурлаар бид нар бол энэ тайлбарга тавьсан ажлын хэсгийн дүгнэлтэд танилцуулсан ажлын хэсэг маань олон хүмүүсийн бүрэлдэхүүнтэй одоо манай хууль зүйн хэлтсийн дарга газрын харилцаа барилга отоогуудын газрын дарга мэдээллийн алтын газрын дарга онцгой байдлын газрын дарга Эрдэнэ тус компани захирал бол сумын засаг дарга маань цагдаагийн дарга суурь цөөхийн дарга гээд ингээд энэ захирамжийн дагуу бид өхөн бол одоо явсан. За ер нь бол аймгийн хэмжээнд өргөтгөл 930 байна. Одоо хаалга шат гаргацсан ч байдаг юм уу? Эсвэл одоо балкон өрх хэрэглэний асуудлаар хийцэн ч байдаг юм. Ингээд бид бүх орон сууцнд хийхэд 930 ширхэг юм өргөтгөл байгаа. Одоо энэ график дээр харагдж байгаа. За энэ өргөтгөлүүдийг бүр ингээд бид нар үзэж байгаа. Ерөөсөө энэ 99 оноос хойш эхэлсэн байт юм. Тэгэл 18 урд одоо энэ график таа хүн харагдаж байгаа. Энэ өргөтлүүд хамгийн оргил үед хаана байж вэ? 2013-аас 2015 оны хооронд. Одоо үнэхээр алдсан байгаа байхгүй юу? Бодлоо. Тэгэхээр өргөтгөл одоо ингээд нарийн судалгаа хийсэн бид нар. Энэ өөрөө их цаг хүч хугацааг зарцуулдаг ажил юм байна. Одоо өргөтгөл дээр шил одоо бид нар үйл ажиллагааныхын чиглэлээр судалгаа хийсэн байгаа. Одоо график дээр байх хэвчээ. Жишээ одоо ер нь нэг давхарт ямар үйл ажиллагаа яваад байгаа. Зошид бодлууд байна, лонж пабууд байна, кафе цайны газар, хуанцангууд байна, хүнсний дэлгүүр байна, бэлэг дурсгалын хүн эмнэлгийн чиглэлээр байна, аптек байна, үрчин гоо сайхан байна. Хамгийн их нь бол одоо энэ үрчин гоо сайхан бэлэн бус хувцсны дэлгүүрүүд. Тэгэл эмнэлгүүд. За ингээд байгаа юм. Тэгэхээр энэ засаг даргын зөвлөлийн хурлаар бол одоо аймгийн засаг даргын хамгийн газраас бидний л уурын чиглэл гарна. Нэг шийдвэр гарч байгаа. Тэгээ бид нар ер нь ямар дүгнэлтэнд энэ ажлын хэсэг хүрсэн гэхээр инженерийн байгууламжн дээр барьсан өргөтгөлүүдийг бол одоо буулгая. Доор инженерийн байгууламж байж байгаа. Та бүхэн мэднэ одоо байшин дээр байшин барьчихсан тийм ээ. Тагж байгаа шүү дээ. За тэгээд дотор хийцүүд одоо үндсэн хийцүүд барилгын тухай хууль гэж олон хууль очиж барилгын тухай хууль орон сууцны тухай хууль сууц өмчтэй албаны хууль гэж. Тэгэл одоо сая зөрчлийн хуулиуд. Тэгээ олон залт зүйлийг зөрчиж байгаа. Тэгээ энэ зөрчлүүдтэй юмыг зөрчлүүдийн арилгах гэж байгаа. Зөрчлийн арилгах. За одоо нэг хүн өөрөө одоо нэг даацын хаан ураагаагүй. Одоо яз зүрийн одоо фар одоо юу гэдэг шугамшүлжээг өөрчлөөгүй. Нэг балконоо зориултаар инженерийн шугамшүлжээнд нөгөөдгөө байрлаагүй. Ингиж нэг ашиглаж байгаа хүмүүсийг бол одоо бас байлгах тийм ээ. За дээр нь ямар үйлчлэгээнүүдийг одоо хоригдох юм бэ гэдэг. Иргэдээс бол маш их одоо хүсэлт иртэлт. Одоо аймгийн томгийн газар л ууч бид нар л ууч. Тэр нь юу гэхээр үнэхээр энэ цайны газар гэдэг юм баймаргүй байна. Энэ баар лоунчуд баймаргүй байна. Энэ зогшид бодол баймаргүй байна. Гэт. Тэр ийм үйлчлэгээнүүдийг бол ер нь хориглох зүйтэй л гэж ингэж. Сотогийн зөвлөлийн шийдвэр бол ерөөхдөө тэгж гарсан. Тэгэхээр энэ үйлчлэгээнүүдийг бол одоо хориглоё.
Энэ ажил юу нэг хэлсэн байгаа юу? Одоо ингээд бид нар ч одоо ингээд юуг зөвлөлийн хурлаар оруулчлаа. Тэгээ одоо шийдвэр гарна. Энэний дараа бол тэгээ бид нар сонсголынхаа бас энэ чинь гоовь дүрм журмынхаа дагуу л явахгүй болохгүй мэддэгдүү болцоо өгнө. Тодорхой хугацаа өгнө хэрэгдэд. За дээр нь энэ замбрааг өргөтгөлүүд одоо шат гаргацсан тийм ээ. За тийм долоо билөө хувцсны бодлоо хаалга гаргацсан 960-ороо байлгүй төвд зандуу одоо өнгөтэй өнгө үзэмж тэгэл тэр хаяг адрасаас агшлуул. Энийг цэгцлэгч. Бид нар одоо хаягны хаягчлалтын одоо стандарт Монгол улсын стандарт гарсан нийслэл хатаас эхлээ хэрэгжүүлээд эхэлсэн нэг сотын захирч ялв ажиллаж байна. Манайх дагаад бас яг дээр нэг ажиллаж байгаа. Гадна хаягнаас эхлүүлээд одоо энэ дэлгүүр хошооны хаягнаас эхлүүлээд. Тэгэхээр одоо бид нар хоёр гурван сонголттой. За ийм баймаар байна. Зургийн одоо бид нар мэрэгжлийн байгууллага манайх гаргана. За та нар ийм их хий. Стандарт. Ийм л юм одоо бид нар төгсөн шаардна. Ерөн зөвшөөрөл өгөөгүй байхад яагаад энэ өргөтгөлийн ажил хийгдэжсэн? Энэ бол ингээд алтцсан урд нь тий гэдэг нь шүү дээ. Тэгэхээр одоо энэ жил ч гэсэн бас зарим нэг газарт өргөтгөл нэмэгдээл байгаа шүү дээ. Энэ ер нь бас өөр шатаар дамжиж байгаа байх. Өнгөрсөн жилүүд л яасан. Энэ жил сая одоо 6 дугаар мэхтэр дөнгөж барьяа л эхлэхэд нь бид буулгасан очоод. Мэдээлэл бол иргэд сайн өгж байна. Соос өмсөлттэй холбоод маань улам нэлээд сайн анхаарч байгаа. Өнгөрсөн 7 дугаар би соот өмсөлттэй холбооны бүх өдрөлтөө яг энэ чиглэлээр өөрөө даалгавар өгсөн. Мэдээлэлд орно гэж байгаа. Тэгээд тэрийг бол нураа. А ер нь энэ яг энэ 930 өргөтгөл 13 зөвшөөрөл өгч ирсэн байдаг юм байл. Тухайн үед 13 ширхэн зөвшөөрөл одоо авсан. Хин гэж одоо альбан шалан зөвшөөрөл өгч ирсэн гэхэд хотын ерөнхий архитектор зөвшөөрөл өгч ирсэн юм байдаг байл. За баярлалаа. Тэгэхээр хотын захирчийн албаны хувьд бол хамрах хүрээ их. За тиймээс одоо иргэдээс ирүүлсэн одоо асуултуудыг бас багцлан зарим нэг үед хүргэж байна. За мөн одоо яг энэ цаг мөчид шууд лайв хийгдэж байгаа мөн одоо телевизээр шууд гарч байгаа учраас үзэгчдээс мас асуултууд ирсээр байна. За асуултуудыг дуулгахад хавар болж одоо тариншааны тагнууд алга болж энэ тيندгөө онгорхоо тариншаанууд одоо бий болж байна. Энэ хаанаас тагийг хийдэг вэ? Тагийг хаанаас хийдэг вэ? Төгөл гардэн тамирын гурван чулууны дундах тариншааны таглаа олон хоног онгорхоо байна гэсэн байна. За дараагийн асуултыг би бас уншаад үзүүлчихэ. Танилцуулчихъя. Тэгэхээр нийтийн орон сууцнд байгаа зочд буудлуудыг одоо арга хэмжээ авч орчин суугчдын эрх ашигыг хамгаалмаар байна гэсэн. Хаана? За дараагийн удаад мөнхийн гигээ өрхийн эрүүл мэндийн төвөөс ирүүлсэн байна. Тэгэхээр Шанд багийн мөнхийн гигээ өрхийн эрүүл мэндийн төв нь одоо цэвэр усны шугамыг 2017 онд Шанд багийн халуун усыг ашиглалтанд оруулсан компани гинтээгээд хаасаа энийг хизээ ашиглалтанд оруулж өгөх боломжтой вэ? Хотын захирчийн албанд 2017 онд албан тотоор хамтсан хариу өгөөч өгөөгүй байгаа юм байна. За дараагийн хотын цэвэрлэх байгууламжийн өргөтгөлийн ажил зогссон энэ тал дээр одоо тайлбар өгнө гэсэн. За ихнесэн яв. За дулааны тарашааны тагууд бол манай Эрдэнэ тус компани хэрэгцэнэ. За одоо бол Эрдэнэ тус компани яг үзлэгтэй гарсан байна. Гэрэлтүүлэг одоо мөн энэ орон дулаан цаг ирж байхтай холбоотой одоо тарашааны таг зэрэг юм одоо үзлэгтэй гарсан ингээ хийгдэд явна. За дээр нь бас манай хот төгсүүлэх газар бол одоо энэ ус зайлуулах холынууд ууш тавцсан инженери байгууламжуудыг одоо цэвэрлэх, суугаа холын цэвэрлэх бас юм ажилдаа гарсан ингээ явж байна. За тэр зочдод руу таана. Өргөлттэй бол. За юу гэлээ нөгөө? А цэвэрлэх байгууллага. За цэвэрлэх байгууллагч Лонгос сая одоо Францын эчин сайд ямнаас хүмүүс ирж. Хэсэг дарах бид хэд ууцсан. За эднэр байна уу энэ жил ашиглалтанд өгнө гэж байгаа. Бид нарт бол өгсөн мэдээлэлээр бол одоо 8 сар ашиглалтанд өгнө гэж байгаа. А бас энэ дээр бол бас олон талаас Францын засгийн газарч, Монголын засгийн газарч, барилга одоогөр Биян, манай хамгийн газар одоо ингээд зэглэлээр явж байгаа. Энэ жил бол ашиглалтанд орно. Энэ дээр бол яг удаашруу уул нь өнгөрсөн оны 10 сард баг. Аа тийм ээ. Энэ бас нөгөө барилгынхаа ажилтай холбоотой байна. Тэр хөрөнгө оруулалтынхаа асуудалтай бас холбоотой байна. Зорд төсөл дээр ямар нэг юм байна. Байхгүй. За. За тэгэхээр дараагийн асуулт. Аа нөгөө Шандуугийн өрх. Аа тийм Шандуугийн өрх. Шандуугийн өрхийн наад асуудал шийдэгдэнэ. Энэ одоо 2017 онд одоо албан тотоор хамтсаа гэж байна. За дараагийн үзэгч манаас асуултыг ирүүлж байна. Тэгэхээр 512-ийн 3 дугаар корпус буюу 506 орцын одоо дээвэр засвар оруулъя гэж байна. За би бас одоо дээвэртэй холбоотойгоор асуултуудыг уламжлаад нэг үргэлжлэмээ. Тэгэхээр удирдлагын чанаргүй исэн дээврийн засвар иргэд
одоо сая цасайлан гоот асуудал дагуулсан. Одоо бороо орнгууд ч гэсэн асуудал үүсгэсэн тийм ээ. Тэгэхээр одоо яг тодорхой хэмжээний зардал мөнгийг сая бол аварын зардлаас гаргана гэд одоо засаг даргаын орлогч бачаарлаас мэдээлчихсэн байгаа шүү дээ. Тэгэхээр яг одоо энэ өргөтгөл одоо энэ дээвэртэй холбоотойгоор тийм ээ аль нэг байгууллага одоо албан шалтгаан эсвэл нөгөө айл өрхүүд нь сөөхн одоо даатгалаар нь холбож өгч ингэ шийдвэрлэж болтгүй юм уу? Эсвэл сөөхн үйл ажиллагаагаа эрчимжүүлж болтгүй юм уу? Заавал орон нутгаас бүх ажил дээр ингээ оролцоотой хөрөнгө төсөв гараад идэг. Тэрний ха хэмжээгээр нөгөө бага хэмжээний төсөв нь хорогцоо. За ойлголоо. Тэг. Энэ ололгасаал ингээл байнга яригчдаг асуу. Байнга яригчдаг. Байнга яригчдаг. Даатгалаар бол иргэд бас нөхөн төлбөр авдığım мэт шүү дээ. Хэдлээ болохгүй аах шиг байгаа нэгэд одоо сөөх маань бүтцийн өчлөлтөөр манай албанд дөнгөс ашиглаж ирсэн. Тэгээ одоо манай алба одоо сөөхийн үйл ажиллагаа одоо хариуцж явах одоо удирдлага чиглэлөгч одоо ингэж хамтарч ажиллаж явахаар болсон. За ер нь энэ дээврийн асуудал ба шүү дээ. Бид нар бол би ажил аваад энэ дээврэртэй л одоо яг л нэг тэмлүүр тултсан. Тэгээд бас дээвэр авсан. Тэгээд одоо аймгийн хэмжээнд бол 360-аад блок дээвэр 110 дорн суцсан шүү дээ. Тэгээд блокоор нь 360-аад дээвэр. Тэгээд энэний судалгаа гаргалаа л да. 2010 оноос хойш үндсэндээ бол 90% нь засвар хийцэн байна. 18 оны одоо хийх гэж байгаа би оруулж ярьж байгаа шүү. 90% нь засвар хийцэн байна 10 оноос хойш. 90% нь уу 327 блок дээр. Одоо хийдүүлдэг байгааг нь 36-ахан блок болдож байна. Уул нь бид их сайн хийсэн байгаа ч энэ 10 оноос хойш. Чанаргүй л хийгдээ. Тийм. За чанаргүй юмнууд бол байна. За өнгөрсөн жилийн яг ялцлаа ярья. Өнгөрсөн 17 онд бол 73 блок дээр засвар хийсэн. Ба энэ дээрээс бол чанаргүй хэвчсэн 4 блок дээр гарсан. Чанаргүй гэж одоо яг тусаад гоочлоо гомдол ирсэн сүүлийн нэг 10 дотроос ч одоо тийм байна л та. За. Жишээл 17 онд хөгжлийн намгаа хийсэн 6-гийн 1-ийг гэл ингэ байж. Тийм. За энэ жил бид нар бол 27 блок дээрээ засвар хийх гэж байгаа. За 5 дугаар хороо бол одоо ер нь бол бүх дээр засагтна гэж ойлгож байна. За энэ улсын төсөв хөрөнгө оруулалтаар одоо мочор гişön одоо хөрөнгө оруулалтын шийдэж одоо ингээд энэ бол 5 дугаар хороо л болов одоо дээврийн асуудал гарахгүй болно л гэж ойлгоно. За тэгээд үлдсэн одоо 11 нь бол орон нутгийн төсөв хөрөнгө оруулалтаар хийгдэх нэ. За аваарын зардлаар бид өхөн одоо сая манай засаг даргаа явуулагч явж танилцсан байгаа. За аваарын зардлаар бол за ер нь бол гойж чинь гээд хэрж ийн. Одоо энэ 30 40-оос чинь л хэлж байгаа. Тий. Хинээс ирээд ийн үү гэдэг нь ер нь бол дан тэндэс. За тэгэхээр аваарын зардлаар бид нэг 11 дээвэр дээр сур хийх гэдэг одоо зураг хэмжилтийг аваад одоо дүнлтүүдийн гаргаад одоо зураг төсөв нэгэд ингэ явж байна. Аа тэгээ нэг цаана нэг 40-д блок үлдэж яана л да. За тэгээд энийг ингээл орон нутгаар нь дан хийгээд байгаа. Бид гаш. Хийгээд байгаа. Зарчим нь ямар яа? Зарчим нь бол одоо улсаас улс бол орон нутгаас сөөхийн үйл ажиллагааг бол нэг удаа тоо дэмжигчтэй л байна. Тэрнийхээ хүрээнд л одоо хийж байгаа. За дахиад одоо юу гэдэг нь одоо 10 оны дээвэрч болохоо очлаа гэдэг юм уу? Одоо 17 оны дээвэрч болохоо очлаа гэдэг ийм асуудлыг бол хүлээж авах маргүй байх. Тэгэл нөгөө наа иргэд шаардж яах вэ? Бид нар иргэдийнхээ одоо аюулгүй одоо тэр амгалан тайван амьдруулахад одоо бид нар одоо тэрнийхээ дагуу хийж байгаа шүү дээ. Энэ л байгаа. Одоо тэгээд нэг А тэгээд цөөхийнхэн мань бол бас их өөр юм байна. Үнэхээр бас асуудал байна. Тэгээд одоо энэ сөөхийн юу манай дээр ирж байгаа талбаатаа бид нар нэг бас үнэхээр юу яа гэж байгаа. Энэ сөөхийнхэнтэй нэлээд тулж ажиллая. За энэ сөөхийнхний тэр санхүүгийн мэдээллийг ил тодлог гэж байгаа. Сөөхийнхэн тоожод гэсэн. За та нарыг чинь машин хөндөр цалин авдаг. Өндөр цалин авдаг. Иргэдээс одоо сөөхийн мөнгө авч байгаа. Ингээд тэрүүгээр одоо засвар үйлчлэгээ та нарыг явуучих хэвчээ. Тэгэхээр л одоо нөгөө шугамны маргаан, ТМ-ны маргаан гэдэг энэ Эрдэнэ тусын хоёрын хооронд ч их асуудал байдаг. Юмны зовлон тойцсон хүмүүсэд тийм учраас Эрдэнэ тусын байлгаад сөөхийнхэн өдөртлгүүдийг байлгаж байгаа бид бүхэн нэг шийдэл төрнө. За тэгэхээр зарим нэг одоо чанаргүй хэвцээ ажлууд бол иргэд гүйцэтгэгч компани хариуцч олно. Эсвэл ер нь одоо орон сууцны дээвэрт хэдэн жилд нэг удаа засвар орох хэвээр. 3 жил яг барилгын гарантын бол ер нь 3 жил гэж байгаа. Ер нь бол одоо энэ бидний зураг төсөв бидний өгж байгаа одоо энэ бид нар ч нэрийн зааж одоо хар цаасаа өгж байгаа шүү дээ. Одоо орос халцаасаар нааш үгэд. За. Гэтэл одоо хятад хар цаасаар хийчихэл ажиллах гэж хэвчээ дарж байгаа юм зөндөө гарчсан. Нэг 2-3 гарсан шүү өнгөрсөн 70 жилийн ажил дээр. Тэгээд бид нар бол тэрийн заагаад өчсөж байгаа. За тэгээ энэ хар цаас бол мэрэгжлийн хүмүүс маань ингэж 10 жил бол ямар ч төсөгстэй л гэж байгаа. Дээвэр. Шанартай байсан бол дээвэр бол 10 жил бол одоо асуудалгүй л явах хэрэгтэй гэж. За.
За дараагийн үзэгчээс асуулт ирүүлсэн байна. Одоо 5-ын 14, 15 ер нь зарим нэг пасад бодаагүй байрууд байгаа. Тий. Хизээ бодогдох вэ гэсэн асуулт ирсэн. За өнгөрсөн жил бид нэр бодчих байсан юм аа. Гэтэл бас үйлдвэр манай хоёрын бас хоорондын тооцоо бас зөрөөд. Аа. Аа чи урд нь бол эрдэнэ төлөвлөрийн эрсдэл компаниас тэн дээр юмуудын зарлаад эндээс игээ явцсан байл. Тэгээд пасад холбоотой чанаргүй юмнууд бас байна. Одоо ахуурууд омжоо гадрууд бас байгаа. Бид нэр эрсдэл компанид бол шалтгаан тавьж байгаа. Аа. Барилгын орон дүрмийнхаа дагуу та нар энийг одоо гүйцэтгэсэн компаниас асуулаарай гэдэг. Байгаа бодит байдлын зураг хөргийг аваа явуулчих. За энэ жил энэ хийгдэнэ. Өнгөрсөн жил бол бид нар 2 барийн 5-ын 8, 5-ын 11-ийг хийсэн. За орхон цогцлол бор сургуулийг бодсон байгаа. За энэ жил энэ үлцэн 5 барийг хийгээд ингээд пасадны болох гэж дуусчихна. Эрдэнэ төлөвтөө одоо хамтын ажиллагааны хүрээнд хийхээр одоо ингээд шийдвэрлэгдсэн байж байгаа. Энэ жил хийгдэнэ гэсэн. Тэгэхээр дараагийн асуулт бол мэдээж үзэгчээс ирүүлсэн асуулт байгаа. За надад бас нэвтрүүл гэтлээс өмнө ирүүлсэн байгаа маа. Тэгэхээр мэдээж бас манай хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтан байна. Тэгэхээр хотын зохицуулалтын албаны мэрэгчлэтнүүд одоо хэвлэл мэдээллийн байгууллагад мэдээлэл өгөхөөс татгалзаад байгаа. Дараагийн хувьд та албандаа хэвлэл мэдээллийн ил тод байдал, за төрийн үйлчлэгийн одоо ил тод байдлыг хэрхэн хангаж ажилтдаг вэ? Чиг үүрэг хэрхэн өгдөг вэ гэж байна. За манай хотын зохицуулалтын алба бол бусад хэлтэс албадаас бас илүү ачаалттай. Бид нар одоо хамар хүрээ нь одоо биднэрт оролцохгүй юм гэж баг лаалга энэ хотын дид үц тэр чигээр ажиллаж байгаа юм. Манай мэрэгчлэтнүүд бол одоо бүгд хариуцсан чиглэлд. Дээр нь одоо хамгийн их хил ам таталдаг одоо салбарыг л бид нар одоо хариуцж явж байна шүү дээ. Эрдэнэ тус дулаан түгээх сүлжээ, хот тогжуулах газар, цэцэрлэг ногоон байгууламжийн газар дээр нь одоо сөх. Тэгмэ. Ингээд бид нар бол бас зав чөлөөний хөвч бас хэцүү байдаг. За хотын зохицуулалтын албаны мэдээ бол 7 хоног болгон шуурхаа дээр явдаг. Хамгийн их мэдээлэл хийдэг алба бол хотын зохицуулалтын алба. Нэгт шуурхаа алгасдаг. Ийм учраас нэг ил тод байдал яагаад байгаа юм болов байхгүй болов гэж би бодож байгаа. 7 хоног. Зарим нэг мэдээлэл бас нэг Миний хувьд бол одоо ингээд хаагд өрдлөгөр хаанлууд ямар юм дээр болж байгаа гэдэг нь адилхоор мэдээлэл өгөхийг зорддог. За мэрэгчлүүдийн хувьд бол хариуцсан чиглэлээр мэдээлэл өгөхийг бол бие хориглоод байгаа юм байхгүй. Аа. За. За дараагийн асуулт бол за хотын одоо төвийн ирээмэрэн одоо хаягжилтэн дээр одоо анхаарч ажиллаж байна уу? Аа. Давхар ямар нэг хямдралтай худалдаа үйлчлэгээтэй холбоотой өнгө үзэмж нь мууцсад юм анноосууд маш их байна. Энд стандарт байхгүй юу? Одоо танахаас ч юм уу сөөхөөс одоо аль нь бас зөвшөөрөл олох тийм дүрм журм гэж байх юм уу? За одоо надаас бас би дүүхэн давхар ажиллаад явж байна. Энэ гадуур байгаа болсон болоогүй рекламын самруудыг буулгаад байгааг та бүхэн мэдэж байгаа. Би шуурхаа дээр бас танилцуулаад байгаа. Өнгөрсөн 7 хоногт 33 ширхэгийг буулглаа гэж. За сая нөгөө өвлийн хөтөлсөнтэй холбоотой зогсооцсон байсан. Хотогшуулах газараа буулгуулж байгаа. Одоо ингээд үлдсэний буулгана. Тэгээ би түрүүн бас ярилцсан хэлсэн. Одоо энэ байгууллагын хаягийн стандарт гэж байгаа. За энэ реклам зар сурчлагын стандарт тэрний журам гээд байна. Шинжлэх гэж байна. Нийслэлтэр шинжлээд гаргацсан. Одоо тэрний дагуу шинжлэх гэж. Тэгээ одоо ямрын одоо мэдээллийн самбар, ямрын одоо реклам зар сурчлагын самбар гэх юм гээд энэ бүр стандарттай болсон байна. За энэтхэ албад бол ахаад нэмэлт юм нэг юм байхад ерөөсөө энэ хаягжилтын асуудал. Одоо байшингийн хаяг нь одоо нэг зэнкэр дээр заа нарийн хэлсэн байгаа тийм за энэний стандарт батлагдаад ногоон дэвсгэртэй хэмжээнд томорцсон байна. Яг энэний дагуу бид нар хийхээ судалж байгаа гэгээд одоо хөрөнгө мөнгөнийх нь судлыг шийдүүлэх гээд гаргацсан одоо байж байна. За юундээ солоо хүлээгдээд байгаа хэрэг нийслэлд одоо Улаанбаатар хотын газрын харилцаа юуны геотог зураг зүүн газраас нэгдсэн 21 аймгийн аяж болтын бас юм явж байгаа юм байна. Энийг юу хүлээгээд бид нар байгаад байна. Тэгээд энэ жил хийхээр төлөвлөд ажиллаж байна. Энийг одоо сөөхийнхэнтэйгээ хийнэ гэж сөөхийнхэнтэйгээ бид бол бас сая өнгөрсөн 7 хоногт ярилцсан. Ганцхан байш оролдож гэр орол ээжүүл тэндээ давхар орно. Энэ чинь өөрөө хохордгоо ганддгоо тусгай зориултын будагтай шунхтай гэрэлдэж харагддаг юм байна. За тэгэхээр сая бас мэдээлэл дутаа очлоо л да. Энэ зарим хаяг анноос одоо ийм рекламын зар сурталхай юуг зөвшөөрлийн хаанаас авдгийн. За зөвшөөрлийн одоо манай хөгдөг болно. Хотын зохицуулагч яа л. Манай дээр гэрээ гэж тодорхой хэмжээний төлбөр жилдээ одоо төлдөг. За тэрүүгээр нь эргүүлээ бид нар бас нөгөө самбар дээр үйлчилгээ юм зэрэг юм хийчдэг. Ийм л болоё гэж. Тэгэхгүй бол одоо ерөөсө зөвшөөрлөлтөө самбар маш ховор. Ер нь дур араатгацсан. Зөв зөв. Яг энэ үнтэй холбоотойгоор бас татан буугдсан зарим аж ахуйн нэгжийн одоо рекламын самбар урт цагаан жишээ нь одоо жишээр олон байна гэдэг тийм.
Яг хэдэн хугацаагаар энэ зөвшөөрлийг ер нь аваад? Энэ бол яг жилээр хийн, хоёр жилээр хийн. Одоо нэг журам шилжүүлэхтэй холбоотой тэрэн дээр гараад ирэх. Тэгээ ер нь энэ реклам зар сурталчилгааны одоо босоо самбарууд юм бол. Зам дагуух, төв зам дагуух нь зэрэглэл тогтоо. А, B, C ч гэдэг нь 1, 2, 3 дугаар зэрэглэл төлбөр нь өөр. За дээр нь хэмжээ дамжаа нь өөр. Ямар самбар гэх юм. Ямар тусдаа тусдаа. Жишээл энд нэг зурагчин ажиллаж байна гэж тавих мэдээллийн самбар ямар хэмжээтэй, ямар дизайнтай байх юм гэл. Ингээд энэ болгон дээр шийдэл гарах гэж байна. Эргэд байна л одоо тайван байж болно. За тэгэхээр үзэгчд маань бас зарим нэг саналуудыг бас ирүүлсээр байна. Тэгэхээр сөөхөн үйл ажиллагааг сайжруулах нь зөв сар бүр 100,000 төгрөг иргэдийн одоо санхүүжилт очтгоо гэж нэрдэг санхүүжилт очтгоо. За дараагийнх нь 5-1-ийн урд талгийн явган хүний гарцаар гардаг шат нийтийн эзэмшил шат одоо нийтийн эзэмшлийн талбай эвдэрч цоорсон байна гэсэн мэдээлэл өгч байна. За үүнтэй холбоотойгоор замын нөхөөсөө яриа тийм ээ. Тэгэхээр одоо мэдээж уйлрлаад байгаа бас нөхөөс хийгдэн одоо хідэн чиглэлд нөхөөс хийгдэхээр байна. Өнгөрсөн онд яаж хийгдсэн гэдэг. За. Энэ нийтийн эзэмшлийн талбай бас энэ явган зам манай та баттаачлаа. За энэ автсан бас манай дээр ирсэн. Одоо энэ дураараа янз бүрийн зам сэтэлдэг. Асуудал ч одоо замраа галтсан байлаа шүү дээ. Одоо мэрэгжлийн алтын автоэврийн замын улсын байцаагчаас зөвшөөрөл авал явчихдаг. Хот нь хаан замаа сэтлээ таран ягаад байгаагаа мэддэггүй юм л байл. Энэ жилэс манай дээр ирсэн бөр манай дүрм дээр ороод ирсэн. Тэгэхээр өнгөрсөн онд бол одоо бас бид нар 110 сая төгрөгөөр 3000 орчим метр квадрат замын авцсан өгсөн байна. За энэ авцсан нөхөсдөр бас өнгөрсөн жил бас хэл хам татлсан. Орхон аймгийн хувьд хүндрэл байна. Асфальтны ганц хөлт ганцхан үйлдвэр ажилт. Нөгөө үйлдвэрийг ажиллахыг хараагаал сууж байна. Ийм байна. Энэ бол тэгэл одоо энэ чинь хавар одоо ингээд 3 сараас эхлээд бид замын нөхөс засаг дарга чиглэл үүрэг өгсөн. За энэний дагуу бид нар бол хэмжилтээ хийгээл ингээд бэлдсэн. Тэгэл хийх гээл тендер нь явсан. Тендер шалгаруулалт нь явдгараа яваад шалгагдсан компани шалгалт. Шалгараа хийх гэсэн асфальт нь үлээгдэл. Ингээд зовлон эндээс гарах. Тэгээ бид нар наадмын өмнөхийн хийсэн шүү дээ. За энэ жил бас бид нар бас энэ байдлаасаа гарах гэж бас нэг юм судалсан юм аа. Тэр юу гэхээр би тумина гэдэг ингээд бас нэг европ технологи байна л да. Нийслэлтэй туршиж. Тэгээ эндээс энэ жил бас тэрнээс одоо бас хийж үзье гэж ингээд бид нар бас нэг төсөлөөр тавьдсан. Одоо тендер юм зарлагд тавьж байгаа. Яг яа гэдэг технологи вэ? За тэр бол ерөөсөө энэ нөгөө цаг агаар нөхцөл хамаарахгүй нөхөж бол хас 38 градус хүртэл үед асфальтч ямар үед ихэр хас 5-аас дээш бас үед ойо одоо энэ дулааны үйлрэлт нөхдөг. Тэгэл өвөлж онгорхож байх нь шүү дээ. А тэгвэл өвөл одоо онгорцсон байвал өвөл бид нар тэрийг нөх боломжтой болж байгаа гэсэн. Дор бүрнэ. Тэр чинь одоо нэг жижиг нөхөс чинь ингээд удаа тахраа улам томроод байдаг байхгүй. Тэгэл нөгөө хөрөнгө нь улам их гарах мөнгө нь ихтэй л унаа шүү дээ. Тэгэхээр энэ жил тэгнэ. Энэ жил бол бид нар бас хэмэрхүү шийдэл ингээд явж байгаа. За явган замтай холбоотой хотын доторх өнгөрсөн жил бол бид нар явган зам нэг 10,600 метр квадрат орчим явган замыг шинээр барьсан байна. Тэгэн дээр нэг 417 сая төгрөг орон нутгийн төсөв өрнөг оролтоор зарцуулж хийсэн байна. За бас дээр нь баахан шорон замууд үү тийм ээ. Гэр оролын шорон замууд гудамж харандаа зорчиж чадхаа ажиллагаа үнэхээр л тийм байна. Өнөд байдал бол тийм л байгаа юм чинь. Сайжруулсан зам байна. Тийм сайжруулсан зам шалбаг намгийн багсгаж өгөөч гэл. Тэгээ эдгээр дээр бол бид нар бас өнгөрсөн жил чинь нэг 26 орчим километр нийт уртаараа шүү. Тийм ингээд нэг гэр оролынхаа багууд дээр ус ихээр тогтдох гудамж шавар шахаа болдог дээр 220 цай төгрөгөөр хийсэн байна. Аварын зардлаар за орон нутгийн төсвийн өрнөг оруулалтаар 430 ингээд 600 грам зэрэг төгрөгийг зөвхөн шорон зам сайжруулах юм л хийсэн байна шүү дээ. Тэгээд ч одоо дуусаагүй л одоо ингээд сая үерийн усны югаараа дахиад хэрэгжих юм байна хараа. За тэгэхээр өргөжлүүлээд бас мэдээж танад одоо хариуцах салбар гэж жүндээ алга тийм бүх зөвшөлт хамаарагдаад байдаг. Тэгэхээр одоо хотогчлох газрын үйл ажиллагаатаа орох гэдэг юм л да. Тэгэхээр сая өнгөрсөн 7 өдрийн баасан гаргалтаар бүх нийтийн хог цэвэрлэгийг одоо зохион байгуулсан. Айлгууд ажхуйн нэгжүүдэг бас бүх нийтээр хамрагдахыг уриалж байсан тийм ээ. За тэгвэл хотын төв болоод за хотоос зайдуу одоо яг цас хайлаад ирэхээр маш их одоо бохир байна. Ариутгал хийхдэггүй байна. Энэ дөр одоо хотын захчаалнаас танахаас ажхуйн нэгж байгуулгуудад чиглэл өгөлгүй байх уу? За бид нар бол Баяндар сум маань одоо ариутгалынхаа асуудлыг өчигдөр шуурхад дээр ярьж байна лээ. Өнөөдөр засаг дарга шийдвэр энэ гаргаад бас нэг хөрөнгө санхүүжилт асуудал байгаа шүү дээ. Бас суудлын төрөний асуудал ярьж. Ариутгалуудыг нэг сайн нөгөө шаар усны үрдэ албатай нойлуудын дүүрээр тайлцсан энэ төр асуудал байна шүү дээ.
Тийм. Тэгээ хатгчлах маань өнөөдрөөс эхлээд бол хогийн бүгд рүү дарыутаа зөвлөлт яваад эхэлсэн байна. За нөгөө инженери соогийн савч тэний хэлэм татлаад байд. За би тэрийг бас ярьж байгаа явж байна. За өөх нийтийн цэвэрлэгэнд бол иргэд аж ахуйн нэгжүүд маань хайцсангүй бас одоо оролцох идэвх нь одоо дээшилж байна. За баян өндөр сум маань бол бүх багуудаараа багууд маань аж ахуйн нэгжтэй шаардлага тавьж байгаа. За нийт нэгдсэн дүн болов манай зэрэг шалан дээр нэгдэж шийддэг. Тэгээ эзэнгүү дүүргийн хог хайгдл гэдэг бид нар ч хүн авчир хайж байгаа хөөхгүй дээ. Ямар юм эзэнгүү ах эзэнтэй. Одоо эзнийг олдог л бол гэж. Эзнийг олдог болоход юу хэрэгтэй вэ? Мэдээлэл авъя. Тэмэ? Камерчуулъя. За тэгээд одоо манай судалгын үндсэн чиглэлд орцсон байгаа. Одоо нэг хяналтын одоо бүр нэгдсэн төвтэй болъё гэж байгаа шүү дээ. За тэрэн дээр чинь одоо нэг камераараа хогийнхаа машиныг чинь онцгойгоо чинь дөрвөн тусламжаа чинь. Энэ хэрэг зөвчлөө чинь хэлэж байгаа. Ийм л явж байгаа. Энэ хотын төвийн одоо томоохон үйлчлэгчийн газрууд ариутгалаа өөрсдөө хийдэг юм уу? Тэдгээрийн үйлчлэгийг дагаад одоо маш төвтэй өөрсдөө хийж шүү дээ. Өөртөө. Одоо шаардлагатай гүйцэтгэл ч гэсэн манай сэтгүүлч бас хогийн төвдөө газрыг үзүүлсэн. Том том аж ахуйн нэгжүүд байна. Хажуу аварганыхаа орон сууцны хог руу аваачаа хийж дээ. Бүгдийн манахаас албан бичгийн өгөө, албан бичиг хугацаатай өгөөд алгаар өгч байгаа. Одоо манай цэцэрлэг сургуулиуд байна, тийм ээ. Ер нь дэвшил гаргаж байгаа гэж бас ойлгож байгаа. Харьцангуй бас явж байгаа шүү. Бүх нийтийн цэвэрлэгээ бол бид нар өнгөрсөн жил бас нэлээд хийсэн шүү дээ. Тэгэхээр надлан бас хот очиулах газраас мэдээлэл хийжсэн. Ер нь бол нэг ажил эхлүүлээд орчуудал гэж харсан л да. Яг бүх нийтийн годамж талбаар иргэд маань одоо ухамсаргүй байдлаас өөдөө тийм ээ хог ил задгаа хайчаа тохиолдлоос мэдээллийг худалдаж аваад ийм байдлыг таслан зогсоо хоггүй цэвэр хот олъё гээл бас нэг юм зарим нэг зорилт төгшүүлээдсэн. Энэ ажил ер нь юу болсон бэ? Ингээд мэдээлэл өгсөн ийм асуудал байна уу? Над дээр бол худалдаж авъя гэж хэрэг худалдаж авъя гэхээр хот очиулах өөрөө тийм үү? Худалдаж авахын төсөө мөнгө байхгүй л ах шүү дээ. Тийм. Над дээр бол тийм мэдээлэл байхгүй. За үзэгчтэй хандаж хэлэхэд асуулт суй нэвтрүүлгийн маань одоо шин дугаар яг энэ цаг мөчид шууд хүрч байгаа. За нэвтрүүлгийн цаг бас хугацаатай учраас амжиж холбогдож бас одоо асуухыг хүссэн асуултуудаа яриулах боломжтой юм аа. За дараагийн асуулт гэвэл одоо хот очиулах газрын одоо өнгөрсөн онд одоо 2016-аас 17 онд та хэрэгжүүлсэн хог шин хогийн савтай холбоотой 7.2 төгрөгөөр одоо 60 гаруй хогийн савыг шинээр оруулж ирсэн гэдэг. Энэ нь одоо яг улс төржүүлэх бол одоо зарим нэг сошиалор бол Дарханд 2.5-аар одоо яг адилхан хогийнса босцсон байж тээ гэдэг. Энэ одоо яг ямар учиртай юм бэ? Үнэхээр ийм үнийн зөрүүтэй байна уу? Энийг иргэд мэн мэдээгүүл гөөм амархан шүү дээ. Дарханы тэр тендерийнхэн юунаас материалын аваад тэр манай юутай харьцуулаад үтчих барилга захиалагч та. Бид нар угаасаа татаж авч би үзье. Би үнийг дараа бүр баримтаар нь хийгээд өгье. Холтаа нь өөрөө ийм байхгүй. Энэ хогийн савчин твшил гарсан уу? Гарсан байхгүй. Аа. Торон хашаал байсан шүү дээ шимэд нь. Айсул задгаа байсан тийм үү? Очоо нэг хог ухдаг хүмүүс маань ингээд тараагаа хайждаг. Тэгээд дээр нь нохоо өхөр морь малнд очоо тараагаа хайждаг. Ийм л байсан шүү дээ. Одоо битүү болсон. Хог ухдаг хүмүүс маань сөгөж байгаа төмрөөр ингээд авж байгааг би гэр хазангаар хараад байж байгаа. Гаргаж хаяхгүй гоо. Тэр чинь. Ийм чи битүү болоод ирэхээр ариун цэврийн ховд ч гадуураа тарж бутрахын ховд ч тэгээд дээр нь тийч нэг хогонд явж байгаа машин механизмдаа зохицуулж хийсэн шүү дээ. Энэ дээр уралдаан зарласан юм а. Бид нар өөрсдөө шийдчих юм а. Энэ дээр одоо бүр ажлын хэсэг гараад хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын төлөвтэй хэлцэл хот очиулах газар манайх хот байгуулах барилга захиалагчийн албаны инженерүүд орсон. Хүмүүс яаж уралдаан зарласан юм. Иргэдийн дунд нээлттэй явсан шүү дээ. Та нар санал өгөөч энэ зураг яг үчи биднэрт бол зургийн даалгавар явуудууд нэг одоо манай зөөж байгаа нөгөө нэг хоёр универсал машин байгаа шүү дээ. КамАЗ. Эднэр ингээд өөрсдөө өргөөд хийчдэг ийм баймаар байна. Чи дотроо дөрөв юу яваа шүү дээ. Дөрөв яашиг яваа шүү дээ. Тэр чин одоо нөгөө уучин болоо асагдж байгаа л хурзээр нэг ачдаг байлаа шүү дээ. Одоо тэр хурзээр ачих юм байхгүй шүү. Нөгөө машины замаар ачиж байгаа. Тэгэд ер нь энийг ярьсних хот очиулах газрын парк шинжилтийг цаашгүй хийх шаардлагатай. Бид нар гор дотор хэрэг маргад хөрөнгө. А ер нь бол бас нэлээд хөрөнгө зах. Энэ жилийн хувьд хоо авч өгч байгаа. Нэг өнөрсөл тракторын асуудал хэрэгэлж байгаа. За энэ тракторыг бол зөвхөн хот очиулах дээр биш одоо манай онцгой байдал энэ шавар усны үед дээр явсан ашиглах гэж ингэж л тавьсан. Эхгүй бол бид нар ч нэг эрдэн тусынхаа нэг универсалыг гойдог, нэг бол хот очиулахынхаа гойд нөгөөдөө ч хогоо ачаад явж идэг. Эрдэн тус байна ажиллаа хийгээ явж идэг. Хотын зэрэгчийн албатай хэрэггүй болчиход байгаа байхгүй. За яг энэ
одоо худалдаа авах үйл ажиллагаа нь одоо мэдээж орон нутагт хийгдсэн юм чи орон нутгийн компаниудаас ер нь оролцсон гэдэг ааш та. Тэгэхээр тийм байдаг юм байна. Илтгээр үзүүлэх гэж болдгоо мэддэг ил тат мэдээлэл. Тэр болно шүү дээ. Та нар шийдвэр юу ямар ямар компаниуд шалгарсан байна, ямар компаниуд авсан байна гэдэг манай өмч харилцааны газраас мэдээлэл авч болно шүү дээ. Тэр ерөөсөө нэг яагаад авах юм байхгүй шүү дээ. Аа. Би болоод гэдэг юм. Аха, нэлээдгүй хугацаа өнгөрсөн болохоорс энэ дээр бол үнэхээр дэвшил гарсан гэж бид бүхэн бас үзэж байгаа. Яг мэдээж 100% сайн болоогүй магадгүй энэ чинь бид. Нимч одоо хогийн сав хийхдэг хөө зарим нэг гэр хорооллын өрхүүдэд хий гэж байгаа. Одоо тэр албан бүхий одоо сайн хэллээ шүү дээ. Албан байгууллагууд хогийн зэггүй очоод орон сууцны хогийн яшиг руу хийгээд байна. Эднүүд төр бүгдэн шаардлага манай албанаас өгч байгаа. Дээрний сургууль цэцэрлэгүүд одоо 4-5 цэцэрлэг өөрсдөө нэгсэн юм хогийн савгүй байна. Аа. Нийтдээ энэ онд хэдий хийх вэ? Бид хийхгүй. Аа, харин цахиалгах байгаад. Ер нь бол тэр орон өөрөө тэр компани аж ахуй гэж өөрсдөө хэлгээд авах. Аа. За. Энэс аймагаас хийчих. Аа. За, үзвчээс бас одоо асуулт ирүүлсэн байна. Тэгэхээр 1.14-р байрны оршин суугч, орсон суугч байна. За, нийт давхрын айлууд энэ подвалын үнэр 100 одоо хаддаг шавьжнаасаа хизээ салах юм болоо. Орсны хаалга онгорхоо сүүлийн 9 жил ийм их энэ асуудлыг шийдэж өгөөч ээ гэж байна. Мөн одоо ялхаагүй 9 давхрын одоо энэ 4-р микрийн орон сууцны хувьд ч гэсэн даваар нас ийм ариутгал халдваргүй учраас хийгдэх шаардлагатай юм гэдэг. Өнөөдөр Эрдэнтус компаниас над мэдээлэл ирээд суус өмчтэй холбоо руу өгсөн баг. Яг энэтэй холбоотой. Ариутгал халдваргүй учралтай хийлээ. Өвлөлтийн бэлтгэлээ ханг гэдэг талаар. Сөөх бол энэ дээр өөрсдөө хариуцлагатай байх ёстой байхгүй даа. Эрдэнэ яг сөөх рүүгээ хандна гэдэг бас сайн юм. Сөөх рүүгээ сайн хандах хэрэгтэй байна. Одоо нэг юм байна. Энэ манай албаны өөрөө онцлогч тэрийн тэр чигээрээ дэд үүсэл хариуцдаг болохоор манай алба бол үүдээ шийдэх гэдэг юм шиг. Одоо надруучаа одоо бичиг цаас гэж таймг орж ирж штэ. Тэгэхээр иргэд бол одоо тэр 1.14 бол 1-р микрийн сөөх рүүгээ ханд. Сөөхөн тэр сөөхийнхөө удирдлагуудад тавьдсан бол за нэгдсэн саналуудаа нааш нөгөө л гэж. Тэгэхгүй бол одоо нэг цэцэрлэг иргэч, нэг сургууль иргэч, нэг сөөхийн дарга юм уу нэг иргэн өргөдөл бариад яваад тахаар бид нар ч одоо бас өөр хийх юмгүй юм шиг ч одоо өөр ажил үзэнтэй шүү дээ. За, үзэгчтэй хандаж хэлэхэд асуулт зөв нэвтрүүлгийн мунаас цаг хугацаа бас өгсөн байна. Тэмчлээс одоо яг үзэгчтээс ирүүлээгүй болон нэвтрүүлгийн редакцаас одоо бэлтгээгүй асуулт үлдсэн мэдээж иргэдэд мэдээлэх одоо чухал асуудал үлдсэн батаас энэ цаг бүхэд мэдээлхийг хүсэж байна. За. Ер нь бол Эрдэнэ татад одоо сүүлийн үед хүндрээд байгаа асуудал бол нөхөр үерийн ус үерийн далангийн асуудал байна. За. Тэгээд энэтэй холбоотой иргэд мэн ус хариуцлагатай байх хэрэгтэй байна. Сая одоо ингээд 15-наас хойш шаргалсны үерийн байдал дээр газар дээр ночлоо ингээд. Тэнд одоо шүнжэнгөө ажиллаж байгаа шүү дээ. Манай онцгой байдлын шүнжэнгөө ус оруулж. Ер нь бол нэлээ. Шүнжэнгөө ус оруулж байгаа онцгой байдлын хотын зэрэгч бол Баян Өндөр сум багийн ажлын албад бүгд ажиллаж. Тэгвэл одоо гэр доторх юу хашаан доторх цасаал одоо дээр чи бид нэр бий л одоо хашааныхаа цасыг одоо аваачдээ загнуулан барил ингээ хамаа л овоолол ингээ янзшдгэл байсан. Аа. Гадна талаас нь хашаа руу ус орж ирээгүй хашаан доторх цас нь хайлал 0 руугаа ороод 0-нд өрчгөл дуудлагач. Энэ дуудлагач хар зөндөө олон дуудлага байна шүү дээ. Үнэхээр иргэдэн байл бас энэ дээрээ бас өөрсдийнхөө бас үүргээ ухамсарлаач. Юу л төр их хэвээр орнотой байх хэвээр. Тэгээ тэр болгон дээр дуудлага өгдөг. За, тэгээд бас хог бид үерийн сууг шууд уу цэвэрлээл өргөдөг. Маргааш нь очиод үнс ичдэг. Тэгээд тэр үнсээгээд нөгөөтг нь ингээд өвөлдөө дарагдаж шít. Цасны доор бид нар юу байгааг мэдэхгүй шít. Хайлдаг нөгөө үнс нөгөө хог нь үерийн суугаа бөглөөл нөгөөтх нь гадагшаага хайлал нөгөө айл руугаа юм уу нөгөө хог айсан нөхрөлөөч л орж байгаа хөөе. Тэр энэ дээрээ та хэд мэн ус анхаараач. Аа. Тэ мэ. За, тэгэхэд хэлэхээр тэгэд хэлэхээр иргэдмээр юу гэж янэх вэ? Ходогчлуулахын араа хог ачуулаач гэж. Ходогчлуулахын маань бол 2 сард нэг удаа ачаа үнэн. Эрен дээр бол бид нар үнэхээр техникийн хүрэлцээ тийм байна. Автомжин тийм байна. Одоо яг гэхээр бид хоово нэмж байгаа чинь хог юу байрт. Тэгээ ер нь хотогчлуулахын хогны төлбөр биш. Сая засаг дарга иргэдтэй уулзлаа гэхэд бид нар бүгд дээр явсан. Иргэдд бол бас бид нар тавьж байгаагүй. Үнэхээр манай төлбөр 1000 төгрөг. Аа. Энэ хажууд болгон 2500, тэнд дарганд 4500. Одоо нэг дарганы хогийн завар жишээлээд байсан шүү дээ. Тэгвэл тийм байна. Тэгэхээр үнэхээр бас энэ хогны төлбөрийг бас бодолцох хэрэгтэй байна. Аа. Тэ мэ?
Тэгээд дээр нь одоо бас нэг юм хэлгээд малтай иргэд мээн хотоосоо гараарай. Одоо би бүр хэлээд байгаа. Нэг бол хот шиг бай, нэг бол сум шиг бай. Тийм ээ? Ийм байхгүй бол одоо хотын ногоон байгууламж. Дээр нь энэ хог гэр тэгээд дээр нь одоо нэг орчныхаа үүдэнд үр хөвгт нь очоод тоглоомын талбай дээр хөвгтүүд очоод тоглолцох гэхэд морь мал үүд хүүхэд одоо бас жичээд байна шүү дээ. Нөгөөдөл мөрөгчих гээд, нөгөөдөл дайрчих гээд. Тийм ээ. Тэгэхээр бол манай иргэд бас энэ бэлтгэлтэй гараа бас ийм шийдвэрүүдийг бол орон нутгаас гаргах шүү. Аа. Айна гэлээ. За баярлаа. Эхэн үзэгчтэй асуулт асуусан нэвтрүүлгийн маань энэ 7 өдрийн зочноор аймгийн хотын захирчийн албаны дарга Түмэн Жаргал оролцлоо. За та бүхний өгсөн хариултандаас тодорхой хэмжээгээр өгсөн асуултанд тодорхой хэмжээгээр хариултуудыг өгсөн гэж найдаж байна. За эх 7 өдөрт шинэ дугаараар дахин уулзтаа баяртай үзэгчтэй.